Шинэ 7 өдрийн мэдрэг үзэгчтэй Улаанбаатарт 20 цаг болсон байна. Бид та бүхэндээ цагийн урд мэдээллийн хэлбэрээр хүрэхэд бэлэн болоод байна. Мэдээнийхэнд та бүхэн өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчтой танилцсан уу? Маргааш үндсэн хуулийн өөрчлөлтийг хэлэлцсэн. Хүний буруутай үйл ажиллагаанаас болж аврах тосон нуур ширгэж байна. Байгаль орчны булангаар энэ сэдвийг бид хүндсэн байгаа. Энэ оны эхний улирлын мэдээгээр манай улсад 75 мянган гаруй жуулчин 76 сая Америк долларын орлого оруулсан байна. Цагийн урд аялал жуулчлалтай холбоотой багц сурвалжлагыг бэлтгэлээ. Баяр наадмын өдрүүдэд зам тээврийн осол нэмэгдэжээ. Турк улс Оросын холбооны улстай түүхэн чухал гэрээ байгуулж чадсан хэмээн ерөнхийлөгч Эрдоган мэдэгдлээ. Эдгээр болон бус мэдээллийг та бүхэн өнөөдрийн цагийн үр дээр хүлээн авч үзээрэй. Үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн 2 дахь хэлэлцүүлэг маргаашнаас эхлэх болно. Энд ерөнхийлөгч Батулга оролцох тавтай байгаа юм. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нь нийгэм цагийн зайлшгүй шаардлагаар бий болсон. 2000 оны дордуулсан 7 өөрчлөлтийн нэг болох улсын хурлын гишүүн давхар засан газрын гишүүнээр ажилдаг байдлыг хязгаарлаж өгнө. Засан газрын эрх мэдлийг нэмэгдүүлж, шүүх засаглалыг шудраг, хараат бус ажиллах нөхцөл боломжийг бүрдүүлнэ. Улсын хурлыг илүү хариуцлагажуулна. Хууль батлагдан цөөн хідэн гишүүн суугаад шийдвэр гаргахгүй, улсын хурлын 39-оос доошгүй гишүүн хуралдан оролцож, конопон дарж байж хуулийг эзлэн баталдаг болох гээд нийгэм цагийн олон шинжилгээг эцэг хуулиндаа оруулж өгөхөөр ажлын хэсгийнхэн төслөө боловсруулсан. Үүнийг цөөн хідэн гишүүн тойрж суугаад шийдэхгүй. 3 парламентэд дамжин яригдсан хуулийн төсөлд олон нийт иргэдэж гисэн саналаа өгөх юм а. За тэгэхээр цэцэг төвийн урд уулзуурыг энэ сарын 16-наас 18-ны хооронд хаахаар болсон байна. Тодруулах юм бол Чингэлтэй дүүргийн 1-р хороо цэцэг төвийн уулзуурын авто замын хөдөлгөөнийг 2019 оны 7-р сарын 16-ны өдрөөс 18-ны өдрүүдэд хааж, хууль зүйн яамны захиалгаар Хүрд групп компани дулааны шугамын өргөтгөл шинжилэлтийн ажлыг хийж гүйцэтгэх юм байна. Иргэдийг хөдөлгөөний эрчим ихтэй уулзуурт ажил гүйцэтгэх хугацаанд бусад замыг сонгон аюулгүй байдлаар ханган хөдөлгөөнд оролцохыг нийслэлийн авто замын газраас анхааруулж байгаа юм а. Дараагийн мэдээг танилцуулъя. Энэ жил зам дэд бүтцийг өргөтгөх шинжлэх 67 төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхээр засгийн газраас зорин ажиллаж байгаа юм. Эдгээр төслөөс 25 нь өмнөх жилээс он дамжин орж ирсэн ажил юм. Тиймээс цаг хугацаанд нь хийж гүйцэтгэхээр ажиллаж байгаагаа зам тээвэр хөгжлийн яамнаас мэдээллээ. За Улаанбаатар хотоос баруун зүүн чиглэлд хамгийн их ачаалттай байдаг Дархуул Налаах чиглэлийн замыг шинжлэх ажил эхэлсэн. Зам тавих ажил одоо өрнөж байна. Үүнээс гадна энэ онд багтааж Монгол орны хэвтэй болон босоо тэнглэгийн замыг бүрэн барьж ашиглалтанд оруулахаар төлөвлөсөн. Баянгор аймгаас Говьлтай чиглэлийг 120 км замыг бариад ашиглалтанд оруулчихвал манай улс Баяулгын аймгийн Цагаан нур бомтоос Дорногов аймгийн Замөвд хүртэл загсамал замаар холбогдож байгаа юм а. Үүний зэрэгцээ Ховд Баяулгын аймгаар дайрч өнгөрөх олон улсын чанартай босоо тэнглэгийн зам энэ ондоо мөн ашиглалтанд орно. Зураг төсөл хийгдсэн замууд бол бид нар 2019 онд үндсэнд нь дуусгана. За зураг төсөл хараахан гараагүй хийгдэж байгаа энэ замууд бол магадгүй зарим нэг замууд нь он дамжихыг үгүйсэхгүй. Гэхдээ энэ 67 замаас бид нар дор хаяж 80% нь бол 2019 онд багтаа дуусгах гэсэн зорилттой байж байгаа. Иргэдийн хувьд хамгийн хүлээлттэй байгаа Дархуул аймгийн чиглэлийн зам 2 урсгал 4 игнэтэй болно. Эхний урсгал энэ онд ашиглалтанд орох юм а. Харин дараагийн игнэ 2020 онд ашиглалтанд орох юм. Одоо энэ чиглэлийн замыг түр хаагаад байгаа байлээ. Цаашаа 15 хэсэгт энэ одоо эрзахил машинууд ажиллах учраас 15 хэсэгт 2-3 км-ийг хааж түр зам руугаа нийлүүлэхээр ингэ зохицуулж өгч байгаа. За мөн төмөр зам шинээр нэмж өрөх ажлыг засгийн газраас эхлүүлсэн. Сайн шанд Алтан ширээ чиглэлд барьж байгаа төмөр зам удахгүй ашиглалтанд орно. Харин зүүн Баянгаас 5 толгой чиглэлд төмөр зам барихаар шорон далан хийж эхэлжээ. Энэ зам цаашдаа Гашуун Сухатын бомт хүртэл үргэлжлэх юм а. За 5 толгой Гашуун Сухат чиглэлийн төмөр замыг бол наадмын дараа засгийн газрын шийдвэр гарч Эрдэнэс 5 толгой компанитай бас хамтарсан байдлаар бид нар хэрэгжүүлж энэ ондоо мөн төмөр замын ажлыг эрчимжүүлнэ гэсэн ийм төлөвлөгөөтэй явж байна. 2020 он гэхэд авто замын шинжилгээ ажил бүрэн хийгдэж дууссан байна. Төмөр замын бүтээн байгуулалтын ажил 50-аас дээш хувьтай байна гэсэн төлөвлөгөөг зам тээвэр хөгжлийн яамнаас гаргажээ. Орон нутагт ажлын байр хэрэгтэй байгааг Ховд аймгийн удирдлагууд хэлж байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх зорилгоор Тус аймаг нь 200 гаруй сая төгрөг зарцуулахаар болсон байна. Мөн хөтөлбөр нийгмийн хамгааллын яамнаас үйлдвэрлэл амжилттай эрхлэж байгаа аж ахуйн нэгжүүдэд 10 сая төгрөгийн 3 жилийн хугацаатай хүүгүй зээлүүлж байгаа юм байна. За Ховд аймагт үйлдвэр хөгжих дэд зэнд бүрдэж байна. 5 тэрбум төгрөгөөр цэвэрлэх байгууламж барихаар болж санхүүн шийдэгдсэн. Мөн Эрдэнэ суманд усан цахилгаан станц ашиглалтанд орно. Ингэснээр тог цахилгаан дэд санаа зовох зүйлгүй болно. Харин одоо үйлдвэрлэлийг дэмжиж иргэдэд ажилдаа орлоготой болох нь л чухал байгааг орон нутгийн удирдлагууд хэлж байсан.
2019 оныг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих, өрхөө үйлдвэрлэлийг хөгжүүлэх ийм жил болгон зарласан. За энэ хүрээндээ аймгийн иргэдийн хурлаас аймгийн засаг даргын тамгын газар боловсруулад хидэн томоохон хөтөлбөрүүд үүдхэн хэрэгжүүлж байгаа. Гарцаа зүй болбол аймаг суманд үйлдвэр амархан хөл дээрээ босох боломж байна. Жишээ нь энэ гутлын үйлдвэрийг хэдхэн жилийн өмнө нээж байжээ. Анх гэр бүлийн 2 гишүүн ажилуулдаг байсан. Харин одоо 10 орчим хүнийг ажилуулж орон нутгийнхаа томоохон захиалагчдыг гутлаар хангадаг болжээ. Швейцар хөгжлийн агентлагтай хамтраад бол 3 удаагийн арга хэмжээг зохион байгуулж буцалтгүйгээр ийм гарааны бизнес эрхлэх залуучуудаа санхүүгийн дэмжлэгийг авч өгч манай анхны гарааны бизнес залуучууд нь иймэрхүү амжилттай явж байгаа. Стартапын ач холбогдол маш их байгаа штэ. Яаж цаашаагаа хөгжүүлэх үү, бүтээгдэхүүнийг яаж хөгжүүлэх үү, яаж тестлэх үү, зах зээлд яаж бүтээгдэхүүнийг борлуулах үү, тэр болгоныг бүгдийг зааж өгсөн. Ховд аймаг 87 мянган гаруй хүн амтай. Тэдний тал хувь нь хөдөө суманд оршин сууж байна. Хэрэглээ хязгаартай хүн ам цөөн зах зээлд том үйлдвэр ашигтай ажиллах боломж хомсоо. Тиймээс жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих нь чухал байна. Энэ жил жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас аймаг үрд тэр төгрөгийг хуваарлаж орон нутагт шилжүүлсэн. Хөрөнгө оруулалт эзнээ олж очих нь чухал юм аа. Хариуцлагатай тунгалаг төр хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр ингэж ажиллаж байна. Төрийн үйл ажиллагааг ил тод нээлттэй шударга байх, иргэдэд хөндөр сурталчилгүй байх энэ чиглэл рүү аймгийн хувьд нэлээд томоохон зорилго тавьж ажиллана. За Ховд аймаг жилд 300 гаруй тэрбум төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. Төмс хүнсний ногоо, махны үйлдвэрлэлээрээ баруун бүстэй тэргүүлдэг. Мөн 2 хөрш оронтой хамгийн төд замаар холбогдож байна. Тиймээс цаашдаа томоохон үйлдвэрлэлийг бүс болон хөгжих боломж байгаа юм аа. Үндэснийхээ баяр наадмын өдрүүдэд зам тээврийн 589 осол бүртгэгдсэн байна. Ослын улмаас 12 хүн амнасан алдаж 48 хүн гэмтэж бэртжээ. Энэ нь өнгөрсөн оны муу үетэй харьцуулах юм бол улсын тоо 27.5%-аар өссөн дүнтэй юм байна. Ослын улмаас нас орсон иргэдийн 4 нь явган зорчигч байсан бол 8 нь автомашинтай зорчиж байжээ. Нийт ослын 98% нь жолоочийн буруутай үйлдэлээс болсон байна. Тухайлбал Дорнод аймагт 6-7 сартай 2 хүүхэд нас орж 3 хүн гэмтээс нь ноцтой осол гарсан. Мөн Хинти болон Төв аймагт хүний аймнаас үрэгдсэн зам тээврийн ослууд бүртгэгдсэн. Тиймээс жолооч та бүхнийг дүрмээ мөрдөж арх согтууруулах хундаа хэрэгэлсэн үедээ замын хөдөлгөөнд оролцохгүй байхыг мэргэжлийн байгууллагаас анхааруулж байна. 5, 6, 7, 8, 9 сард орон нутгийн замд үйлдвэрлэж байгаа гэмт хэрэг. Дотор нь ялангуяа нас орсон гэмт хэргийн дийлэнх хувь энэ саруудад үйлдэгдсэн байж байгаа. Энэ юутай холбоотой вэ гэвэл оюутны сургалтын амралттай дээрээс нэмээд амралт зугаалга, аялал жуулчлал, найр наадмын цаг хэлдэг учраас Улаанбаатараас орон нутгийг чиглэсэн, орон нутгаас Улаанбаатарыг чиглэсэн хөдөлгөөн маш их эрчимжтэй холбоотой. Тэгээд дараагийн энэ 1-р шалтгаан юм. 2-р шалтгаан нь юу вэ гэхээр эдгээр хүмүүс маань энэ төрлийн замд гарч байхдаа 70-80% хөдөлгөөний хурдыг бараг 90% хэтрүүлж явж байдаг. 1-р. Хоёр дахь том шалтгаан нь согтууруулах хундааны зөв хэрэгсэл хөдөлгөөд орсон. Нөгөө намар цаг одоо ингээд ярихаар нөгөө айрэг те нэрмэл юу гэдгийг согтууруулах хундааны ямар боломжтой зүйл вэ? Тэр болгоныг хэрэглээд хөдөлгөөнд орсон. Жолооч та орон нутгийн замд 80 км/цагийн хурдтай зорчих ёстой. Энэ дүрмээ биелүүлээгүйгээс зам тээврийн ноцтой осол гарч байгааг мэргэжлийн байгууллагууд сануулдаг. Тээврийн цагдаагийн газраас жолоочийн хандлагыг өөрчлөх яарад яахвдын аяныг өрнүүлж байгаач баярын өдрүүдэд ослын тоо буурсангүй. Жолооч та өөрийнхөө болон бусдын амь насыг хамгаалж замын хөдөлгөөнд соёлтой оролцсон хурд хэтрүүлэхгүй зорчоорой. Аялал жуулчлал бол эдийн засгийн тулгуур салбар. Манай улсад ирсэн нэг жуулчин дундаж 1800 орчим Америк доллар зарцуулдаг гэж тооцох юм бол эдийн засагт үзүүлэх үр нөлөө нь чамлахааргүй. Гэвч дэд бүтц үйлчилгээний хүртээмжээс шалтгаалаад бид 1 сая жуулчин хүлээж авна гэсэн зорилтондон өнөөдрийг хүртэл хүрч чадаагүй байна. Тиймээс бид аялал жуулчлалаас олох орлого ямар байгааг манай сэтгүүлч Алдан Хишиг зураглаж сод эрдэнээр сурвалжилсан байна.
Энэ оны эхний улирлын мэдээгээр манай улсад 75 мянган гаруй жуулчин ирж 76.3 сая Америк долларын орлого оруулжээ. Энэ нь өнгөрсөн оны мөн үеийнхээс 12% буюу 8.5 сая Америк доллараар өссөн үзүүлэлт юм. Өөрөөр хэлбэл нэг жуулчин хамгийн багадаа $1000 зарцуулдаг гэсэн үг юм а. Бидний улсын МОНРТ шарабар холбооны бүгд найрамдах Герман улсаас ирсэн. Тэд гэр бүл найз нөхөдгээд 10 оюулаа Монгол улсын төрийн баяр наадмыг үзгээр ирсэн байна. Би Монгол улс руу аялах төлөвлөгөөгөө 2 жилийн өмнө гаргасан. Үзэх газар олон байна. Ирэх 8 сар хүртэл аялах болно. Иргэд олуулаа цуглаад яаж баярлаж байгааг хараад бахархмаар санагдсан. 7 хоног аялах төлөвлөгөө гаргасан. Ойролцоогоор 20 мянган Америк доллар зарцуулах болно. Өөртөө зориулж дээл худалдаж авсан. Зочид буудлаа олон хоногийн өмнө захиалсан тул санаа зовох зүйл бараг байсангүй. Харин такси олдохгүй хэцүү байлаа. Улс орн нь хүмүүс нь амар тайван учраас айх зүйл багтаа сайхан амарч явна. Монгол банкны судалгаагаар улирал хамаарахгүйгээр нэг жуулчин Монголд дунджаар 14 хоног саатдаг байна. Тэд 1800 орчим Америк доллар зарцуулдаг. Үүнд зочид буудал үндэсний үйлдвэрлэлийн бараа бүтээгдэхүүн бэлэг дурсгал авах гээд олон зүйл багтана. Наадмын өмнө зохион байгуулдаг Дээлтэй Монгол наадмал ихэд олон жуулчдын сонирхлыг татжээ. Яг ийм өөрийн улсын онцлогийг харуулсан тусгай хөтөлбөр хэрэгтэй байгааг салбарын мэрэгчлэтнүүд хэлж байлаа. За Дээлтэй Монгол наадам бол аялал жуулчлалын салбарт нэлээд томоохон ач холбогдол үзүүлдэг наадам байгаа. 13 жилдээ тогтмол яг энэ хугацаанд болдог учраас манай аялал жуулчлалын компаниуд өөрсдөө хөтөлбөрт оруулж бас цааш нь худалдаалдаг гэж хэлж болно. Тэднийг жуулчдаа Монгол татахад бас тодорхой хэмжээнд нөлөө үзүүлдэг ийм соёл урлагийн хөтөлбөр учраас бид жил болгон зохион байгуулсаар ирсэн. Наадмын нээлт үзэх хүсэлтэй 15 мянган жуулчин ирүүлсэн ч 3 мянгад нь л боломж олдсон. Өөрөөр хэлбэл аялал жуулчлалаас олох орлогод дотоодын шалтгаанаас болж буурсаар байгаа юм а. Мөн байгалийн үзэсгэлэнт гов хангаад айлахад дэд бүтцийн сул хөгжил жуулчдад тушаа болж байгаа нь сүүлийн хэд өдөр жанхаан даванд болсон үерээс тод харагдаж байна. Тиймээс Монгол улс аялал жуулчлалын салбараа гол орлого олох их үүсвэр гэж хараад 1 сая жуулчин хүлээн авахар төлөвлөсөн бол үзүр үйлчилгээний хүртээмжээс эхлээд шийдэх зүйл олон байна. Манай улс 1 сая жуулчин хүлээж авна гэсэн зорилтыг өмнө тавьсан ч үүндээ хүрч байгаагүй. Аялал жуулчлалын салбарыг хөгжүүлэхэд дэд бүтц, тээвэр, үйлчилгээ хөгжөөгөөд олон шалтгаан яригддаг. Гэхдээ эхний ээлжинд хил орчим аялал жуулчлалыг хөгжүүлэх боломжтой зарим бүс нутаг манад байна. Өмнөговь аймгийн 3 тэс сум Хиттийн Алшаа аймагтай хил залгаа. Алшаа аймагт жилдээ 3-аас 5 сая жуулчин ирдэг. Алшаа аймаг нь Монгол улстай 3 тэс сумын шивээ өрөнгийн бомтоор холбогддог. Тиймээс Алшаа аймагт ирсэн жуулчид энэ бомтоор хил нэвтэрч Монголын говийг үзэх боломжтой маа. 3 тэс суманд алдарт Хэрмэн цав, Зулганайн баян бүрд, Хүрэн хааны хэц зэрэг байгалийн үзэсгэлэнт газар байдаг. Мөн хил залгаа Сэрвээ сумын нутагт очиж хонгорын элсийг үзэгч боломжтой маа. Дээр нь жуулчдын хамгийн их сонирхдаг сэдэв болох эртний үлэг гүүрүүлийн оволмөр 3 тэс суманд байна. Тэнцаавар гэдэг амтны одоо мөнхлийн хамгийн сүүлийн үе бол одоо 3 тэс суманд тэр дундаа одоо энэ нэмэгдээ их хөнгөлт байсан байна гэдэг ерөнхий одоо бариллагчид мэргэжлийн хүмүүсийн бол дүгнэлт бол гарч байгаа. Өнгөрсөн жил бас бариллагчдын хурал сууж хахад одоо амьдарч байсан хугацаа нь бол 10-аад сая жилээр найшилж байна. Одоо их хөнгөлт байсан нь бол гэдэг одоо мэдээллийг бол надад бол аль биесээр танилцуулсан. Дээрх давуу талуудад түшиглэн хил орчмын аялал жуулчлалыг хамтран хөгжүүлэх талаар орон нутгийн удирдлагууд, Алшаа аймгийн удирдлагуудтай уулзалт яриаг идэвхтэй хийж байгаа юм байна. Энэ ондоо багтаан хил орчмын төр визээр жуулчин хүлээн авахар төлөвлөжээ. Бид нар ядахад 10-20 мянгаар нь 10-20-оор нь эхэлж оруулах энэ одоо хил орчимд аялал жуулчлалын бүс бий болгох энэ асуудлыг бол ойр ойрхон маш их ярьж байна. Тийм учраас бол ирээдүйн одоо аялал жуулчлалын томоохон бүс болно гэдэгт итгэлтэй байгаа. Тийм учраас би сум удирж байгаа хүний хувьд бол одоо энэ аялал жуулчлалын бүсийг ядахад эхлүүлчих юмсан гэсэн юм бодол бас одоо өөртөө тээж ингэж явд юм аа. Зөвхөн хилийн бомттой гэдгээс гадна 3 тэс сум уулуурхаа хөгдсөн бүс нутаг учир нисэх онгоцны буудалж байдаг. Тиймээс төвөөс жуулчин авахд ч асуудал байхгүй гэдгийг орон нутгийн удирдлагууд хэлж байна. Манай улстай танилцахаар ирсэн жуулчид заавал түүхийн музейд очдог байна. Богд хааны ордон музейг үзэхээр жилдээ 45 мянган жуулчин ирдэг. Жуулчид тухайн орны түүх, соёл, зан заншилтай холбоотой мэдээллийг музейн үзмөрүүдээр дамжуулан олж авдаг байна. Өнөөдрийн байдлаар Богд хааны ордон музейд 15 мянга гаруй жуулчин зочилжээ.
Жуулчид зөвхөн бит үзмөрүүдээс гадна соёлын бит ус өвдөө хослуулан тусгай үзүүрүүдийг үзэх сонирхол өндөр байдаг байна. Тиймээс тус музей Богд хааны зэрэгцлийн чимэг нэртэй тусгай үзэсгэлэнг гаргасан байна. Энэ үзэсгэлэн маань 7 сарын 8-наас 8 сарын 15-ны өдрүүд гарна. За энэ бол Богд хаан одоо монголчуудын хувьд одоо зэрэгцэж ханцсан одоо хүн байхгүй гэснийг илтгэсэн. Одоо нэгсэндээ Богд хааны бүх одоо ям буслалын эрх ямбыг харуулсаад эд зүйлсүүдийг агуулдаг. За бид нар бол үзэсгэлэндээ Богд хааны дээр аялан явах тухай хуульд одоо тусгайлан тусгасан одоо эд зүйлсүүдийг бол гаргаж тавьсан байгаа. Энэ мэд жуулчдын түүх соёлтой холбоотой гадны жуулчдад зориулсан тусгай үзмөрүүд музейд ирэх жуулчдын тоог нэмэгдүүлдэг байна. Надад Богд хааны ордон музейн барилгын архитектур их таалагдж байна. Ялангуяа барилгын дээвэр хэсэг нь уран нарийн хийцтэй юм. Мөн дээвэр дээр нь бууг, шувуу зэрэг амьтад байгаа нь үнэхээр гайхалтай санагдлаа. Үүнийг л нарийн хийцтэй жинхэнэ урлагийн бүтээл гэх бах та. Би Хятад, Солонгос, Монгол гэсэн маршрутаар аялж байна. Надад түүх ёс заншлаараа Монгол хамгийн их таалагдж байна. Өнөөдөр Богд хааны ордон музейд хааны идэл хэрэглэл, өмсгөл, зүүсгэл үзлээ. Энд түүх агуулсан сайхан бүтээл их байна. Би Грек улсаас ирсэн. Музейн уран барилга болон Монголын уран дарахчдын бүтээл тойруулууд миний сонирхлыг маш их татлаа. Монгол оронд ирсэн жуулчдын тал хувийн музей үздэг. Өөрөөр хэлбэл яг ижлэгэн хөтөлбөр гаргаад бүгд дотооддоо өрсөлдөх биш, харин өөр өөрийн онцлогтой нэгийг нь үзчихээд дараагийнханд нь заавал очдог нэгдсэн нэг тогтолцоотой болох шаардлагатай байгааг салбарын нь хэлж байлаа. Үндэсний бүхий барилдаан нь олон 100 жилийн түүхэн уламжлалтай. Үндэсний шин чанарыг агуулсан эрг хүний ёс жудаг, хүч чадал, уран мэхний гайхамшиг үзүүлдэг үндэсний спортын төрөл юм а. За сүүлийн үед үндэсний бүхийн ёс жудаг алдагдж байгааг олон нийт шүүмжлэх болсон. 7000 жилийн түүхтэй үндэсний бүхийн дархлааг авч үлдэх гол зам нь ёс жудаг гэдгийг Ахмад Бөхчүүд хэлж байна. Монголчууд хүү төрүүл бүх болно гэж бэлгшээдэг. Учир нь бүх хүн бол эрх хүний ноён нуруу жудаг ёс агцхан хүндэлж, буурлыг өргөж, өрөвч зөөлөн байх гээд олон сайхан чанарын зогц гэж сэтгэж ирсэнтэй холбоотой. Бүх хүн гэдэг сайхан бие, бяр чадал уран мэхээс гадна ёс жудаг тээгч гэдгийг Ахмад Бөхчүүд хэлж байна. Ёс жудаг гэдэг бол Монгол бүхийн дархлаа гэж тэд ярьлаа. Тэр Монгол бүхийн жудаг тэр хүний одоо барилдааны уран гайхамшиг үзүүлсэн амжилт авсан алдар цол түүнээс илүү одоо үнэлгээ нь бол тэр Монгол бүхийн жудаг гэдэг юмд л байгаа. Монгол бүхийн жудаг гэж юу яриад байгаа юм гэхээр монголчуудын эрхмэлдэг тэр зан суртахууныг л хэлж байгаа. Хамгийн монголчуудын үнцэнтэй тэр соёл зан яс суртахууныг л одоо хэлж байгаа юм шүү дээ. Тэгээ тэрийг л одоо хэн хадгалж харуулж явж чадж байгаа энэ бусдаа нийгэмд зөвлөгөртэй явж чадж байгаа юм уу? Энийг одоо барилж явах үедээ биш зүгээр энгийн амьдралдаа ер нь насан туршдаа одоо энийг хадгалж харуулж чадж гэнэ үү гэдгээр л үнэлж ирсэн юм байлээ. Түүхэн их сурвалжуудыг бид үзээд байх юм бол Монгол бүхийн гайхамшигт чанар нь олон түмэн наадамчдынхаа өмнө уран мэхээ уралдуулж хүч чадлаараа өрсөлдөн шудраг үнэнч цор ганц ялагч тодруулдаг. Өөрөөр хэлбэл унсан ч давсан ч уучраа бүхөө хүндэлдэг. Цолны эрэм бүх хүндэтгэл бол Монгол бүхийн олон зууныг илээж ирсэн дэг сургуулийн суурь болдгоо. Мэх их баг хийж уран барилдаанууд уран мэхийг уралдуулан хийж барилдана гэдэг тийм юм ховордож байгаа харагдаад байна шүү дээ. Ер нь олон төрлийн мэхийг одоо энэ дүрмийг өөрчлөхгүй бол олон төрлийн мэх маань одоо Монгол бүхийн мэх маань алгуулах нь гэсэн юм бодол төрж байгаа да. Нэг хайрцагт оруулсан биш ингэж одоо санаачлахтай шин шинээр баяжуулж Гэхдээ улсын өндөр зортой хүн гэдэг бол аргагүй энэ даван дараа нэг тэр солыг авсан гэдгийг харуулд юм л да. Харамсалтай сүүлэнчлүүдэд Монгол бүхийн ёс жудаг сэвтэж эхэлснийг бүх сонирхчид төдийгүй Ахмад Бөхчүүд ярих болсон. Энэ нь Ахмад үеийн бөхчүүдийн зөвлөгөө сургамжийг сонсохгүй арга залиар нь олон түмнийг хуурах гэсэн явуургүй аргаас ихтэй гэж Ахмад аваргууд ярьж байлаа. Монгол бүх гэдэг Монгол эрх хүний шудраг ёс зүйтэй жудагтай байхын илэрхийлэл. Тиймээс үндэсний өв соёл бас нэгэн дархлаа улсан Монгол бүхийн жудаг ёсыг сэвтээхгүй уламжлуулах нь өдгөө цагийн хүчнүүдийн үүрэг гэж хэлж болох юм а. Хилийн чандад ажиллаж амьдарч байгаа монголчууд үндэснийхэн их баяр наадмыг тэмдэглэн өнгөрүүлсээр байна. Манай улсын хамгийн хэрэгэд оршин суудаг бүгд найрамдах Солонгос улсад болж байгаа наадмын талаарх мэдээллийг манай сурвалжлагч Ижил улд ирүүллээ.
Хэдийн чандад тэр тусмаа Солонгос улсад манай улсын иргэд хамгийн ихээр ажиллаж амьдардаг. Тиймээс ч үндэснийхээ баяр наадмыг өргөн дэлгэр сайхан тэмдэглэн өнгөрүүлдэг юм а. Хэдийн чандад эх орноос урчилсан үндэснийхээ баяр наадмыг таниулсан сайхан арга хэмжээ олж байгааг газар дээрсэн сурагч төргийа. Хэдийн чандад үндэснийхээ баяр наадмыг тэмдэглэн өнгөрүүлнэ гэдэг нь тухайн орондоо эх орноос урчилж хамгийн том үйл хэрэг юм а. Мөнгөөр зогсохгүй Хэдийн чандад үсэд торинч Монгол хүмүүсдээ үндэснийх их баяр наадам болоод эх орныхын төг соёлыг таниулах, цаашлаад өвлүүл үнэлэх боломжийг олгож байгаамаа. Бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж амьдардаг монголчууд маань үндэснийх их баяр наадмыг өргөн дэлгэр тэмдэглэн өнгөрүүлж байна. Дээлтэй Монгол парадаар үйл ажиллагаа эхлэн мордны гайхамшигт үзүүлбэрийг үзүүлсэн нь Солонгос хүмүүсийн анхаарлыг ч ихээр татж байлаа. Ялангуяа энэ сүүлийн наадам бол 5-6 мянган одоо монголчууд оролцож байгаа хамгийн том одоо наадам болж байна. Тэгээд энд одоо ажиллаж байгаа, амьдарч байгаа та бүгдийнхээ хөдөлмөрөөр Монгол улсад хөгжиж байгаа гэдгийг бас бахархаж хэлхийг хүсэж байна. Энд ажиллаж амьдарч сурж байгаа хүмүүсийн хүүхдүүд хэдийгээр гадаад оронд өсөж өндөж байгаа ч гэсэн Монгол гайхамшигт ЮНЕСКОд бүртгүүлдэг Монгол наадмынхаа тэр мөн чанарыг мэдж өсөх ёстой. Солонгост 40 гаруй мянган монгол амьдардаг болоод өнөөгийн манай наадам дээр дуур урдны жилээс улам нэмэгдсэн байна. Миний юугаар бол судалгаагаар одоо 5-8 мянга орчим хүмүүс цугласан байна гэсэн алан бос судалгаа бол гарсан байна. Өнөөдөр 96 бүх хүч чадал авах замбагаас хорин барилдлаа. Тэгэд одоо 4-ийн даваа дууссан байна. Манай залуу хөгчүүд их төлхөө 150% манай залуу хөгчүүд барилдаж байгаа. Тийм учраас барилдаа их сонирхолтой дэрэн сайхан болж байна. Монголчууд маань одоо наадмаа өргөн дэлгэр сайхан тэмдэглэж байна. Сэтгэл өндөр байна. Би Солонгос дээр 15 жил болж байна. Эх орондоо хараагүй. За тэгээд ээж аав ах トゥ нартай бүгдэнд нь баяр хүргэе сайн сайхныг хүсье өөрөө. Удахгүй уулзнаа. Наадам жилийн наадмыг үздэг. Сөүлийн наадмыг 3 дахь жилдээ үзэж байна. Ирээд 3 жил гарсан болж байна. Зөв дотноо болж энэхүү наадамд бүгд найрамдах Солонгос улсад уран бүтээлээ дөөрөвдөг Монгол уран бүтээлчд маань дэмжиж оролцсноор илүү сонирхолтой үзүүштэй болсон юм а. Цагийн Хүрд байгаль орчны булангаар үргэлжлэн та бүхэн төрж байна. Манай улсад хүний эрүүл мэндэд тустай 100 гаруй эмчилгээний аршин байдаг гэсэн судалгаа байдаг юм. Үүний нэг нь Хинтээ аймгийн Дэлгэр хан сумын нутагт орших авраг тосон нуур юм. Энэ нуур сүүлийн жилүүдэд хүний буруутай үйл ажиллагаа болоод цагуурийн өөрчлөлтөөс болж ширэг хэрсэлд орсон байгаа маа. Ингээд мэдээлэл өгөхөөр манай сэтгүүлч анх 2 студид ажиллаж байна. Оройн төргий. За яг өнөөдрийн байдлаар авраг тосон нуурын нөхцөл байдал болоод усны төвшин ямар вэ бидэнд мэдээлэл өгөөч. Тэгэхээр сүүлийн 5 жилийн судалгаар бол авраг тосонд очиж байгаа амрагчдын тоо бол хэд дахин өссөн. За дээрээс нь усны төвшингийн хувьд бол одоо судалгааны байгууллагуудын гаргасан судалгаагаар бол нэг цахаасаа 20-50 м одоо татарсан гэдэг энэ судалгааны мэдээллийг бол өгж байгаа. За өргөжлөл бас дэлгэцээс зарим мэдээллийг хүргэе. Тэгэхээр авраг тосон нуурын хувьд бол үеийн мөч арьс сүнг за бөөр нуруу эмгтээчүүд за мэдрэлийн олон төрлийн өвчнийг бол ангаагаар аваасаа одоо онцлогтой хэлэхэд за агаар уус шавар нарны хусалсан эмчилгээтэй гэдгээр бас хүмүүс бол сайн мэдж байгаа. Тэгэхээр нуурын хувьд бол тойроод 253% хүн албан байгууллага газар эзэмшлийн мөл зөвшөөрөл бол авсан байна. За эдгээрийн 50% нь буюу одоо 100 орчим нь бол одоо иргэн аж ахуйн нэгжийн одоо байгууллагуудын үйл ажиллагаа бол одоо тогтмол одоо үйл ажиллагаа явуулдаг гэсэн энэ мэдээлэл байна. За дараагийн график дээрээс бол энэ авраг тосон нуурын хувьд бол зуны 3 сарын хугацаанд 30 мянга орчим амрагч бол энэ нуурыг очиж бол зордог. За үүнээс цоож мэдээж нуур бохирдох. За нуурын одоо эргэн тойронд хог хаягдал бол ихээр нэмэгдэж байгаа гэдэг энэ мэдээллийг бол холбогдох албаныхан хэлж байгаа. Тэгэхээр аймгийн мэргэжлийн хяналтын газраас энэ тодорхой одоо дүгнэлт гаргаж ер нь нөхцөл байдал ямар байгааг одоо тодруулсныг одоо ургая. Өнөөдрийн байдлаар авраг тосон нуурын одоо дүгнэлт маань бол тодорхой хэмжээний бохирдолтой гарсан байгаа. Малын ундны усны хомсдолд орсон учраас малын нөгөө өдөг баасаар бас нэлээд бохирдсон. Зүүн нуурандаа тэрэндээ орох боломжгүйгаас болоод шууд баруун талын тосон нуурандаа шууд орж байгаа. Тийм учраас ингээд бас нөгөө хүний буруутай үйл ажиллагаанаас болж нэлээдгүй бохирдол үүсэж байна. Даацын хэмжээ маш их хэтэрчээд байна л гэж үзэж байна да. Тэгэхээр анх хоёрын салбарын яамнаас нь авраг тосон нуурыг 2 жилийн хугацаанд одоо хамгаалтанд авч иргэдийг амраахгүй гэж ярьж байсан. Энэ асуудал ер нь юу болсон юм бол? За энэ асуудал дээр бол ажлын хэсэг байгуулагдсан ажиллаж байгаа. Яг энэ жилээс айлсвал дараа жилийн эсгэлж энэ одоо амрагчдыг хүлээж авахгүй байх төр хоригдлын асуудлыг шийдвэрлэх гэдэг асуудал бол яг одоогор бол бүрэн шийдэгдэг байгаа юм. За өргөжлүүлэн бас дэлгэцнээс дараагийн одоо мэдээллүүдийг хүргэе. Тэгэхээр нуур бохирдох шалтгаан бол иргэд одоо биедээ тавьсан одоо шаврыг бол нууранд орж угаагцнаас болж одоо нуурын ус руу одоо гүнд шаварлаг үүсч нуурын
ундрагыг бол одоо бөглөх болсон юм шалтгаан байгаа. За мөн химийн бодис саван угаалгын нуутаг хэрэгэлдэг, за мөн хийлдэг гуц гэж ямар нэгэн байдлаар одоо эд хэрэгсэлтэй нуур руу орох нь бол энийг нуурыг одоо илүү их бохирдуулж байгаа гэдэг энэ мэдээллийг мэргэжлийн одоо судлаач хөндлөнгийн хяналтын лабораториос бол гарсан байна. За дараагийн график дээр бас зарим зүйлийг тодорхой тайлбарлая. Тэгэхээр бүрд нууранд амрагчдын хувьд бол одоо мал оруулах, за машин болон хувцас авах ийм зөвчлүүд бол одоо маш их гарч байгаа гэдэг бас мэдээлэл байна. За амрагчдын хувьд бол нуурын гадна одоо шавар авах, за угаалгын газар, хувцас солих газар байгуулах, за хогийн сав, бионойл авч зогсоолтой болох гэдэг энэ асуудлыг бол шийдвэрлэх нь бол одоо зайлшгүй шаардлагатай байгаа маа гэдэг энэ мэдээлэл өгж байгаа. За үргэлжлүүлэн зарим их сурвалжуудын тайлбар яриаг хүргье. Ер нь бол авраг тусан амралтын ойр орчин бол одоо газрын төлөвлөлт бол анханасаа төлөвлөлтгүй явсан байдаг. Хувийн амралтууд байгуулагдсан. Тэдгээр амралтууд бол газрын хувьд бол төлөвлөлтгүй замраагүй болгосон ийм зүйлүүд бол байгаа. Ер нь хоёр нуурыг хоёулангийн хамгаалахад бол нэг нь бол амьд одоо нууштай бүрд гэдэг маань бол хэвлэн голтойгоо одоо сургуулгаараа холбогддог, өөрөө гадаргын усаар баяжаад өөрөө бас өнгө гадаргын усаар сэлбэгдээд ингэ явдаг юм бас. Одоо бол тийм ус нь байхгүй. Хөрсний гүний усны түвшинд доошлцсон. За тэгэхээр үргэлжлүүлэн бас зарим мэдээллийг өгөхөөр аврах тусан аршин амралтах одоо энэ зураг байна, хоёр зураг бол. Тэгэхээр тухайн одоо нуурын хувьд бол ямар шалтгаанаас болж одоо усны түвшинд багасаж, за гүн рүүгээ нэлээх одоо шаварлаг лаг одоо бий болж байгааг дүр зураг бол харагдаж байна. Тэгэхээр энэ зурган дээр бас ингээд тухайн яг анх байгаа нуурын хувьд бол нэг 8-аас 12 м бол одоо усны гүн байгаа. За өнөөдрийн хувьд бол одоо энэ шаг лавар бий, шавар одоо лаг бий болсноороо бол за метр орчим одоо усны түвшин бол одоо байгаа гэдэг энэ мэдээллийг бол одоо зарим холбогдох албаныхан бол бидэнд өгöd байгаа. За дараагийн график дээрээс үзэгчтэй бас зарим тодорхой зүйлийг бас өгье. За тэгэхээр энэ дээр бас мөн одоо яг түрүү хэлж ирсэн нөгөө шаварлаг эдмаа яг нуур ингээд нэлээд одоо бүр дээшээ ингээд бий болгосон энийг одоо бохирдох, за эргээд нөгөө эмчилгээний зорилтоор ашиглахын боломжгүй юм дүр зураг бол харагдаж байгаа. Тэгэхээр цаашдаа яг энэ байдалтай нуурын бохирд нөлөөж байгаа хүчин зүйлсийг түрүүн биелжсэн нөгөө аж ахуй нэгж мал, за машин, за амарж байгаа хүмүүсийн одоо тоо маш их нэмэгдэж байгаа учраас бол энэ чиглэл дээр гол анхаарлаа хандуулж ер нь энэ одоо авраг тусан нуурыг бол нэг ойрын 2 жилийн хугацаанд авал одоо хязгаарлаж амрагчдыг хүлээж авахгүй байх чиглэл дээр бол гол анхаарлаа хандуулах нь бол зүй юм а. Зөвхөн одоо энэ авшаан сувирлын эмчилгээний зорилтоор ингэж ашиглаж нуураа илүү бохирдуулж байгаа нь бас хүмүүсийн өөрсдийн одоо буруутай үйл ажиллагаа нь илүү их нэмэгдэж байгаатай одоо зайлшгүй холбоотой гэдэг мэдээллийг одоо зарим холбогдох албаныхан за мөн одоо мэргэжлийн байгууллагуудын одоо дүгнэлт бол тогтоосон байна. Тэгэхээр энэ цаашдаа бол энэ дээр гол анхаарлаа хандуулж ер нь бол энэ авшаан сувирлын чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа энэ авраг тусан дээр бол хамгийн одоо тэрүүнд энэ дөрөнд арга хэмжээ авах нь бол зүйтэй аймаг гэдэг зүйлийг бол нутгийн иргэд болон зарим одоо мэргэжлийн байгууллагууд эрдэмтэн судлаачдын зүгээс бол хэлж байсан юм. За ойлгомжтой. Үзэгчтэй байгаль орчны буланд та бүхэнд манай сэтгүүлч анх хоёр өнөөдөр авраг тусан нуурын одоо энэхүү нуур манай үйл ажиллагаа нь хүний буруутай үйл ажиллагаа болон за мөн цагийн өөрчлөлттэй холбоотойгоор ширгэж байгаа гэсэн мэдээллийг та бүхэнд хүргэлээ. За тэгвэл мэдээллийн цааш бид үргэлжлүүлж байна. Сэлэнгэ аймгийн 90 сумын нутагт ойн сан мөн улсын сан бүхий газарт хууль зөрчин үйл ажиллагаа явуулж байгаа бичил уурхай хэрэглэгчид ойширсан байна. Байгаль орчин аялал жуулчлалын яамны дэд сайд Батбаяраар ахлуулсан ажлын хэсэг бичил уурхай ажилуулдаг 17 нөхөрлөлийн үйл ажиллагаанд гинтийн одоо хяналт шалгалтыг хийж үйл ажиллагааг нь зогсоосон байна. За Монголын мэдээ сувгийн сурвалжлах баг Сэлэнгэ аймгийн 90 сумын за 90 ялбгийн бэлчир гэх газар дээр ирсэн байна. За тэгэхээр яг энэ тус бус нутагт нөхөн сэргээлт нэрийн дор зөвшөөрөл орон нутгаас авч за үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд за ив эрүүл газрыг ухац сүйтгэхэд за одоо ашигт малтан бол олборлох гээд яг ийм бэлэн байдалтай байгаатай бид таарлаа. За тэгээд тухайн компани нөхдүүд одоо хотоос ингээд шалгалтын баг ирж байгаа сургаар за техник хэрэгсэл бүх юм ингээд орхиод ингээд зутцсан байна. Их өрөө маань энд доор одоо 100 метрт байна. Тэгээ яг бэлчир дээр ингээд ойн сан усан сан бүхий газар онцгой хамгаалтын бүст за бараг голын ялбаг голын голдрол руу одоо ингэж оруулж space good jam гэдэг нөхөрлөл байх шиг байна. Тэгээ энэ эзэдүүд нь одоо алга байна. Ингээд энд бол одоо энэ онцгой хамгаалтын 50 метрийн бүр орцсон. Тэгээд бүр эрүүл одоо газарыг одоо ингэж одоо маш одоо их эвдсэн юм байна. Бичил уурхай хэрэглэх нэрээр уул уурхайн зориулттай том техник хэрэгслэр ойн сан, усан сан бүхий газарт байгалыг сүйтгэж байгаа энэ мэд зөрчил дутагдал тухайн газарт олон таарч байлаа. За шалгалтын бүрэлдэхүүн хууль зөрчин үйл ажиллагаа явуулж байсан за техник хэрэгслийг нь лацтаж за цагдаагийн байгууллагад хэрэг үүсгэн шалгуулахаар хүлээлгэн өгсөн юм а.
Ер нь бол эдгэртээ ирээд уулзлаа гэхэд нутгийн иргэдэд бол бид нар бол угаасаа дийлэхгүй шүү дээ. Цаанаас одоо байгалийн баялагын ард түмний өмчгөө төрийн хамгаалтанд байна гэж заасан болохоор төрийн төлөөлөл бас хамгаалж явах хүмүүс чинь одоо энэ улсын байцаагч энэ хариуцсан хүмүүс байгаа шүү дээ. Тийм болохоор бид гэх юм бол яг зөв ард баялагын өмч эзэд гэсэн утгаараа л яг хоёр нэг уулзч болно. Тэглээгээд бид нар бол ерөөсөө нэг үл ойшоо басан нэг тийм тоохгүй хандж байгаа байхгүй. Энийг хариуцж байгаа улсад хариуцах тооцоос өөр арга байхгүй. Ямар хууль эрх зүйн хариуцлага вэ? Энийг тооцох хэрэгтэй. Эргээгээд энэ байгалаа энэ баг жижиггүй нэг нөхөн сэргээх хэрэгтэй. Сая нутгийн хүн ярьж байна. Олон нутгийн юм иргэд отхон баатагч нөхдүүд бидэнд мэдээлэл өгч байгаа. Энэ дагуу орон нутгийнх нь ирж байгаа тоохгүй байгаа. Аймгийнх нь ирж байгаа тоохгүй байгаа. Тэгээд улс ирээд заавал улс ирж шийдвэр гаргах гэж улс гэдэгтээ биш бид нар хамтарсан өөрсдөө ажлын нөхдүүдийг нэг ус удааг явуулж байгаа. Тийм учраас одоо бид нар бол энэ ажлын хэсгийг бол одоо үргэнд нь хүргээд тэр холбогдох хууль тогтоомжийн хүрээнд одоо арга хэмжээ авнаа гэдэг бол албан ёсоор одоо хэлж байна. Тэгээд Сэдэн аймгийн ерөөс өмнөд энэ мэтчлийн нөхөн сэргээлт нэрийдлэр гол усыг бохирдуулж, голдрлыг нь багасгаж, ой модыг сүйтгэж, үйл ажиллагаа явуулж, байгаль орчны эсрэг ноцтой гэмтэрийг үлдэж байгаа хүмүүст хуулийн дагуу хариуцлага тооцоолж, дахин хяналт шалгалтыг хийнэ гэдгээ шалгалтын бүрэлдэхүүн энэ үеэр хэлж байлаа. Малажихын салбарын нөөц бололцоонд үнэлгээ хийхэд 10 гаруй их найд буюу манай улсын 1 жилийн төсвийн орлогоос их хэмжээний мөнгөний эргэлт бий гэсэн судалгаа байдаг. Энэ мөнгөний ихэнх хувь нь далд эдийн засгийн засгаар гүйлгээ хийгддэг байна. За ийм байдал нь үндэсний үйлдвэрлэлд сөргөөр нөлөөлөө зогсохгүй малын чанар мөн бичээрийн дороотолч гэсэн тодорхой нөлөө үзүүлдэг байна. За малажихын салбарыг үйлдвэрлэлээр тооцоолбол 160 мянган гаруй малчин буюу ажилтнтай эдгээр хүмүүс жилд 20-25 сая төл мал хүлээж авдаг. Нэг үгээр хэлбэл малчдын жилд үйлдвэрлэдэг бүтээгдэхүүн нь 20-25 сая төл болж байна. За үүнээс 15 сая орчим нь дотоодын зах зээлд нийлүүлж цаана нь үлдэж байгаа 10 сая гаруй мал эдийн засгийн эргэлтэнд ордоггүй. За дээр нь үний хөөргөдөл савлгаанд энэ салбар өртөмтгий байдаг. За жишээ нь өнгөрсөн 4-р сард 1 кг ноолуур 150 орчим мянган төгрөг хүрч байсан бол одоо 70-75 мянган төгрөг болтлоо буурсан. Мөн өнгөрсөн жил хоньны ноосны 1 кг нь 5 мянган төгрөг хүрч байсан бол энэ жил 1000 төгрөгч хүрэхгүй байна. Ийм үний савлгаа малчид үндэсний үйлдвэрлэгчдийн аль алинд нь ашиг байхгүй. Харин дунд нь түүхийг худалдаж авдаг хэдэн чэнжүүд л ашигтай байдлаар олон жил явж иржээ. Ялган нэг тарцаг хэдэн малчид хэдэн малаа өсгөөл тэгэл зах зээлд одоо чэнжээр дамжуулж түүхий бүтээгдэхүүнээ зараал тэрнээс авсан түүхий эдийн манай үндэсний үйлдвэрүүд нэг одоо чэнжүүдтэй булаацалж нэг жоохон одоо түүхий материал аваад нэг иймэрхүү л одоо 25 жил ерөөсөө энэ манай бэлчээрийн малаж үйлдвэрлэл ямар ч эзэн эргөө зохион байгуулалтгүй юм зорилгогууд ч тий зохион байгуулалтгүй ийм л явж ирсэн байхгүй юу. Малын тоон тус чанарт анхаарах талаар засгийн газраас байнга ирж олон захирамж шийдвэр гаргадаг. Гэтэл зах зээл нь байдгүй. Жишээ нь хачиг хамууны сорив байхгүй, сайн чанарын арьс, бусад малчдын муу үлдгэсэн арьсны хийтэй яг үнэлэгдэж байна. Өөрөөр хэлбэл чанартай бүтээгдэхүүн үнэтэй зарагдах ёстой. Эдийн засгийн энгийн зарчим мал аж ахуйн салбарт байдгүй. Урд юм одоо нэгдлэх юм уу, малчдын оршоолох юм уу, нэгдэл үндийн үйлдвэрлэх юм энэ систем бол байсан шүү дээ. Одоо энэ манайхан ингээл зах зээлийн нийгэм эхэлж байгаа тоолбот бүх одоо энэ бүтцүүдэд алдсан учраас энийг одоо бид нар сэргээн одоо бий болгох тийм ажил өгдөг. Үйлдвэрт сайн мэрэгжилтэн чанартай бүтээгдэхүүн л үйлдвэрлэх ёстой. Гэтэл малын бэлчээрт чанар гол биш. Олон малтай хүн л орлоготой дээр нь төр нийгмийн шагналыг хүртэж байна. Энэ байдал нь байгаль дэлхийд сөргөөр нөлөөлж нийт бэлчээрийн 70 орчим хувийг доройтолд оруулжээ. Анх нөгөө зах зээлд орж байгаа үеэс л нөгөө мал ингээ хувьд очоод тэгэл төр бэлчээр бол ингээ төрийн өмчт үлдсэн. Тэгээ нийтийн дундаа ашигладаг бэлчээртэй хувийн өмчийн мал гэдэг энэ хоёрын хоорондын зөрчилдөөн явагцаар байгаа л одоо 25 жилийн энэ асуудлыг шийдвэрлэж чадахгүй ясны гол үр дүнг бол одоо манай нийт бэлчээр нутгийн 70% талхагдсан малчдын амьдрал маш ядууралтай
Одоо жил бол баг одоо юу гэх юм одоо 100 торхон тэгээ нэг л жоохон үйл болоод жоохон хөдрөөд ихлүүл мал нь ингээл зудан нэрвдэл бах мал амтныг маш эрсдэлтэй одоо өртөмтгий юм болсон байна л да. Бид идэж хэрглэж байгаа зүйлсийн талаас илүү хувийг гаднаас худалдаж авч байна. Харин гараараа үйлдвэрлэж байгаа цөөхөн зүйлсийн нэг нь малын гаралтай бүтээгдэхүүн. Тэмээний 90 ноос, нарийн ширхэгтэй ноолуур, хоньны унгастай ноос дэлхийд ховор бүтээгдэхүүн тооцогддог. Гэтэл малчид энэ бүтээгдэхүүнийхээ үнийг ч тогтоох эрх байхгүй, хаанч байхгүй хямд үнээр чэнжүүдэд өгдөг. Манайхаас гарсан бүтээгдэхүүн бүгд баримтагтад ард улсаар дамжаад олон улсын зах зээлд 2-3 дахин үнэтэй борлуулагддаг. Хөтөлбөр олон улсын мэдээлэлээр үргэлжлэн та бүхэнд хүргэж байна. Өнөөдөр олон улсын мэдээлэл өгөхөөр манай тоомч Төвшин Жаргал студид ажиллаж байгаамаа. Орой өндргөө. Орой өндргөө. За энэ цаг мөчид дэлхийн нийтийн анхаарлын төвд ямар мэдээлэл байна? Өнөөдөр бидэнд ямар мэдээлэл өгөхөөр бэлтгэсэн байна? За юуны төрөнд Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансрын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоомчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоомчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн нэг цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймж алдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, Төвшин Жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарынхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхан аймаг дахь сэтгүүлч Анх Манлай, Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг, Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг, 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч Буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал Цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахтай онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа савг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэмд өрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлах хойд 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдв нэвтрүүлэг танд хүрэх болно. Олон улсад томоохон бүтээн байгуул чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн таамаар та бүхэнд хүргэх болно. Гадаадын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ыг дангаараа эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойм байр. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Дэлхийн тахны улс төр нийгэм эдийн засгийн Монгол улсын гадаад бодлого олон улсын харилцаатай холбоотой онцлог үйл явдлуудыг одоо бүтэн дайны үеийн бүтээлийн одоо цорын ганц үлдэгдэл болон солонгос яг. Угаасаа Орос өөрөө Трамптэй буруу тооцоо тавьсан. Олон улсын харилцаа бол их нарийн төвөд болж байна. Монголын болоод олон улсын дипломат төлөөлөгчд эрдэмтэн судлаачдын тайлбар дүгнэлт байр сууриар тэр сүнитүүдийн үзэл бодлыг яах
шашны зөрчлийн тааштай. Орсууд бол тодорхой хэмжээний агц гарлаа нагцсыг улам батжуулах ёстой. Хятад улс байгуулагдсан 100 жил бар. Олон өнцгөөс бодит үндэслэл бүхий ил тод тайлбартаагаар бям гарагийн дэлхийд дахин тойм хөтөлбөр үзэгч танд хүрэх болно. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансрын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр эх оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймж алдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нэрийнхээ газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Сарн Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал Цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахтай онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа савг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэмд өрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдвийн нэвтрүүлэг танд хүрэх болно. Олон улсад томоохон бүтээн байгуул чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг гişийн тутам эдийн засгийн аймаг та бүгд хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаар эзэж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойм байр. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Дэлхийд дахины улс төр нийгэм эдийн засгийн Монгол улсын гадаад борлого олон улсын харилцаатай холбоотой онцлог үйл явдлуудыг Одоо бүтэн дайны үеийн бүтээлийн одоо цорын ганц үлдэгдэл болгон солонгос яваа. Угаасаа Орос өөрөө Трамптэй буруу тооцоо тавьсан. Олон улсын харилцаа бол их нарийн төвөд болж байна. Монголын болоод олон улсын дипломат төлөөлөгчид эрдэмтэн сулаачдын тайлбар дүгнэлт байр сууриар тэр сүний төвдийн үзэл бодлыг яах шашны зөрчлийн тааштай. Орсууд бол тодорхой хэмжээний агц гарлаа нагцсыг улам батжуулах ёстой. Хятад улс байгуулагдсан 100 жил бар. Олон өнцгөөс бодит үндэслэл бүхий ил тод тайлбартаагаар бям гарагийн дэлхийд дахин тойм хөтөлбөр үзэгч танд хүрэх болно. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна.
Монголын мэдээг DD-ийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансрын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр их оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн нэг цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймж алдан гэрэл, цэнд, сэтгүүлч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхан аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Сарн Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал Цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа саваг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэнд танд. Авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдв нэвтрүүлэг танд хүрэх болно. Олон улсад томоохон бүтээн байгуул чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг гişийн тутам эдийн засгийн аймаг та бүхэнд хүргэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ыг дангаараа эзэж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойм байр. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Дэлхийн тахны улс төр нийгэм эдийн засгийн Монгол улсын гадаад бодлого олон улсын харилцаатай холбоотой онцлог үйл явдлуудыг одоо бүтэн дайны үеийн бүтээлийн одоо цорын ганц үлдэгдэл болон солонгос яваа. Угаасаа Орос өөрөө Трамптэй буруу тооцоо тавьсан. Олон улсын харилцаа бол их нарийн төвөгтэй болж байна. Монголын болоод олон улсын дипломат төлөөлөгчид эрдэмтэн судлаачдын тайлбар дүгнэлт байр сууриар тэр сүнэтүүдийн үзэл бодлыг шашны зөрчлийн таашна. Оросууд бол тодорхой хэмжээний агц гарлаа нагцсаг болон батжуулах хэрэгтэй. Хятад улс байгуулагчдын 100 жилийн аваар олон өнцгөөс бодит үндэслэл бүхий ил тол тайлбартаагаар Бям гарагийн дэлхийн дахин тойм хөтөлбөр үзэгч танд хүрэх болно. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-ийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансрын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр их оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна.
Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж, үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн нэг цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймж алдан гэрэл, цэнд, сэтгүүч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарынхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахтай. онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа суваг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Нийгэмд өрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бид нь танд. Авилга, ашиг сонирхол, чимээгүй өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно. Халуун сэдвийн сурвалжлагыг 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдвийн нэвтрүүлэг танд хүрэх боллоо. Олон улсад томоохон бүтээн байгуул чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байлаа. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн таймер та бүхэнд хүргэх болно. Хотын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ийг дангаараа эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тоймоор. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Дэлхийн дахны улс төр нийгэм эдийн засгийн Монгол улсын гадаад бодлого олон улсын харилцаатай холбоотой онцлог үйл явдлуудыг одоо бүтэн дайны үеийн бүтээлийн одоо цорын ганц үлдэгдэл хоолн солонгос яваа. Угаасаа Орос өөрөө Трамптэй буруу тооцоо тавьсан. Олон улсын харилцаа бол их нарийн төвөөртэй болж байна. Монголын болоод олон улсын дипломат төлөвчид эрдэмтэн сулаачдын тайлбар дүгнэлт байр сууриар тэр сүнэтүүдийн үзэл бодлыг шашны зөрчлийн таашна. Оросууд бол тодорхой хэмжээний агц гарлаа нагцсыг улам батжуулах ёстой. Хятад улс байгуулагчсан 100 жил бол олон өнцгөөс бодит үндэслэл бүхий ил тод тайлбартаагаар бям гарагийн дэлхийн дахин тойм хөтөлбөр үзэгч танд хүрэх болно. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансрын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтрэж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр их оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж, үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн нэг цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймж алдан гэрэл, цэнд, сэтгүүч үр цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна.
Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал Цагийн мэдээ мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа саваг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн. Уралдааны мэдээллээс хүргэлээ. Спортын мэдээллийг та бүхэнд манай спортын сэтгүүлч Ерөөлт хүргэлээ. Ингээд мэдээний төгсгөл та бүхэнд сэрэмжлүүлэх мэдээллийг бид хүргэж байна. Улс цаг орчны шинжилгээний газрын мэдээгээр 7 дугаар сарын 15-наас 17-ны хооронд баруун аймагуудын ихэнх нутгаар төв болон говийн аймагуудын нутгийн зарим газраар хурд тундас орох болно. Баруун аймагуудын ихэнх нутгаар төр зуурын гинтийн хүчтэй адар бороо орж, жижиг гол хуурай сайраар үер буух, гол мөрний усны түвшин богино хугацаанд огцом нэмэгдэх магадлал өндөр байгаа тул үерийн аюулаас сэрэмжтэй байхыг ард иргэд аж ахуйн нэгж аялагчдад анхааруулж байгаа юм. Өчигдөр мөрөн хатгалын замд үер буулсан байна. Тодруулах юм бол хөвсгөлийн улсаас ихтэй дэлгэр мөрөн, эгэ бэлтэс шишгэд, хангай нурууны арын чулуут, урд тамир өврийн богд, буянт увс нуурын савын намир зэрэг голын усны түвшин өмнөх өдрүүдийнхээс 15-аас 55 см нэмэгдэж, олон жилийн дунджийг 15-аас 75 см-аар даваад байгаа юм байна. Мөн буянт ховд, өвөр, хариг голын ус үерийн түвшинг 10-аас 35 см-аар давсан хэвээр байна. Тиймээс хамгийн олон аялагчид зорчдог хөвсгөл нуурын чиглэл хатгалын замд шөнийн цагаар зорчихгүй байхыг орон нутгийн захиргаа анхааруулж байна. Улсраг борооны улмаас хатгал тосгоны чиглэлийн өлхний сайр мөн берхэмшийн сайр зэрэг газрууд үерлэж шөнийн цагт зорчиход эрсдэлтэй болсон байна. Мөн жанхайн даваа орчмоор үер буусны улмаас жижиг автомашин явхад хүндрэлтэй болсон гэсэн мэдээллийг бидэнд ирүүлсэн юм а. Ингээд та бүхэн одоо нийт нутгаар цагаар мэдээлэлтэй анхаарлаа хандуулна. Улаангомд шөнөдөн 13 өдөртөн 26 градус дулаан. Ховдод шөнөдөн 13 өдөртөн 26 градус дулаан байна. Алтайд шөнөдөн 7 өдөртөн 23 градус дулаан. Улаастад шөнөдөн 8 өдөртөн 23 градус дулаан. Тосон сэнгэлд шөнөдөн 9 өдөртөн 23 градус дулаан. Баянгорт шөнөдөн 14 өдөртөн 25 градус дулаан. Мөрөнд шөнөдөн 13 өдөртөн 26 градус дулаан байна. Хатгалд шөнөдөн 8 өдөртөн 20 градус дулаан. Цэцэрлэгт шөнөдөн 11 өдөртөн 23 градус дулаан. Харгооронд шөнөдөн 14 өдөртөн 26 градус дулаан. Арбахайрд шөнөдөн 15 өдөртөн 24 градус дулаан. Булганд шөнөдөн 12 өдөртөн 25 градус дулаан. Дархан хотод шөнөдөн 18 өдөртөн 31 градус дулаан. Эрдэнэт хотод шөнөдөн 14 өдөртөн 25 градус дулаан. Чойрт шөнөдөн 17 өдөртөн 31 градус дулаан. Сүхбаатарт шөнөдөн 18 өдөртөн 30 градус дулаан. Зүүн хараад шөнөдөн 20 өдөртөн 32 градусын дулаан. Зүүн модод шөнөдөн 14 өдөртөн 27 градус дулаан. Багнуурт шөнөдөн 14 өдөртөн 28 градус дулаан байна. Чингис хотод шөнөдөн 17 өдөртөн 29 градус дулаан. Барууртад шөнөдөн 20 өдөртөн 31 градус дулаан. Жавсанд шөнөдөн 19 өдөртөн 32 градусын дулаан байна. Мандалгавд шөнөдөн 17 өдөртөн 31 градус дулаан. Даланзатгадад шөнөдөн 20 өдөртөн 32 градус дулаан. Хамбогдод шөнөдөн 21 өдөртөн 33 градусын дулаан. Саншандад шөнөдөн 20 өдөртөн 32 градус дулаан. Замын өдөд шөнөдөн 20 өдөртөн 30 градусын дулаан байх болов. Нийслэл Улаанбаатар хотод шөнөдөн 17 өдөртөн уншиж 29 градусын дулаан байна. Нэг цагийн турш бидэнтэй хамтаас үзэгч та бүхэнд баярлалаа. Цагийн хөтөлбөр даваа гарагийн дугаарыг хүргэлээ.